Mask Production төлөвлөж байна. Тусгаар тогтнолын үеийн олноор өргөгдсөн хэмээх 1913 дугаар оны нийслэл хүрээг хар даа. Энэ хүнийг сампилгэнэ. Хөөхнүүд царайлаг байжээ хар даа. Эцэг чинь буц даа. Залуус баасан гарагт баар луу шагайдаг байжээ. Хар даа. Хатан туулынхаа хөвөөнд хөгжилдөн цэнгэж буй залуус. Бөхчүүд үнэнхээрийн шударгуу барилддаг байжээ. Хар даа. Олон түмэн анхааран сонсогтун кэл хахуул авсан эдгээр ноёдыг шийтгэх үү? Одоо буудна хар даа. Тэр Тусгаар тогтносон инээд цоош инээдмийн хөтөлбөр 9 дугаар сарын 28-наас эхлэн өдөр бүр 19 цагаас Монголын өдрийн нийгмийн соёлын төв ордноор.